нь бол би бусдад одоо энэ хүмүүс намайг юу гэж бодож байгаа вэ? Йоо ингэ царимтай ямар саримтай бэ гэж бодож байгаа хтаа гэд боддог гэсэн бол одоо л эсрэгээрээ энэ хүмүүс намайг ямар гоё харж байна гэд бусдын харж байгаа харцыг ч сайн юм уу гэдээ бусд ингэ намайг харж байгаа харц нь босод хүмүүс ингэ намайг хүндэлж байгаа юм шиг бусдаа сонсох уу гэж хэлсэн айгүй хэрэгцсэн. Орд нь бол би шами хамаар гэ дандаа тавхлах сонсчихсан. Одоо бол би сэргээд ямар хөөрхөн юм бэ? Ямар идэвхтэй юм бэ? Тэнд хөөрхөн.